Монцам агентлаг мэдээлж байна. Соёлын цаг хөтөлбөрийн хүрээнд Чингис хааны өв соёлын хүрээлэн, шинжлэх ухааны академийн археологийн хүрээлэн болон соёлын өвийн үндэсний төвийн судлаачид хамтран Дундад зууны үеийн археологийн чухал алдааруудыг Улсын драмын Эрдэмтэн театрын арын талбайд танилцууллаа. А ер нь бол соёлын цаг аян маань бол байгууллагууд өөр өөрсдөө сонин хэлбрээр энэ үйл ажиллагаагаа өрн дулаан цагийг ашиглаад одоо ковидын энэ 20 цэрийн дэглэмтэй байгаа үеийг ашиглаад яаж нийгэмд ард иргэдэд соёлын үйлчлэгийг хүртээмжтэй хөргөж болох вэ гэдгийг л санаачилж хийж байгаа. Зарим нэг хүмүүс шүүмжлээд өгч гудамжинд гарлаа гэж. Соёлын цаг аян ухаанда 20 цэрийн дэглэм цуслагдааг байхад театр дээр хүн цуглуулад уран бүтээлээ тойлуулах ямар ч олцоогүй шүү. А бас гудамжинд цуглараа гэж цагаан хоолгоор дуудаад цуглуулах боломж байгаа. Гудамжаар амраад алхаж одоо салхинд гарч байгаа усуудад зариулаад л янз янзын хэлбрээр энэ соёлын урлагийн үйлчлэгийг одоо нэг үгээр хэлбэл оюун санааны талхыг өртөөмжтэй хөргөж байна л гэж бодож байгаа. А энийг бол бид нар 20 цэрийн дэглэм цоцлогдтал дээр нь Путин сэрүүн болоогүй цагт энэ өрн дулаан сайхан цагийг ашиглаад ард иргэдэд соёлын үйлчлэгийг хүртээх гэсэн ийм үндсэн зорилго байгаа. За энэ соёлын цаг гэдэг ажил бол одоо вирус энтер дэлгэрч байгаа энэ цаг үед бол их чухал ажил болж байна. Энэ дэлхийн бусад орнууд бол одоо жишээ нь дөөрийн дуучид балкон дээр хүртэл гарч дуулаад одоо олон төмнийг баясгаж байна шүү дээ, тийм ээ. Ягаад гэвэл энэ цаг үед бол бас хүмүүс урлаг соёлын арга хэмжээг бол өгүүлж дутагдж байна. Тийм учраас энэ нэг ийм цогц арга хэмжээ бол олон төмөнд нэлээд мэдээлэл өгөх ийм арга хэмжээ болж ирэх гэж бодож байна. Шинжлэх ухааны академийн археологийн хүрээлэнгээс 13-аас 15 дугаар зууны үеийн Булш бунхнаас олдсон зэр зэвсэг, эмэгтэй хүний эдэлж хэргэлж байсан сам, хүрэл тойл зэргийг дэлгэсэн байлаа. Өнөөдрийн соёлын цаг хөтөлбөрт зориулаад манай шинжлэх ухааны академийн археологийн хүрээлэнгээс нийт 19-ийн 65 үйлчлэг олзуурыг одоо дэлгэж тавьсан байгаа. Энд нь болохоор эрэгтэй хүний эдэж хэрглэжсэн зэр зэвсэг, эмэгтэй хүний одоо эдэж хэрглэжсэн сам, хүрэл тойл, гоон гисэгний сав гэсэн олзуурыг дэлгэж тавьсан байгаа. Эдгээр олзууд нь болохоор Сүхбаатар аймгийн Онгон сум, Дорноговь аймгийн Дэлгэрэх сумуудаас илэрсэн олзууд тавьсан баг. Жишээ нь бид одоо энэ мөнгөн жижиг чимэглэлтэй төмөр дөрөө гээд энэ нь болохоор Сүхбаатар аймгийн Онгон сумын 5 толгоос илэрсэн байгаа. Энэ болохоор мөнгөөр чимэглэсэн төмөр дөрөө байгаа. Соёлын өвийн үндэсний төв бас Монголын эзэнт гүрний үед холбогдох хүн чулуун хөшөө, цогтын хадны бичээс зэргийг дэлгэж танилцуулж байла. Манай соёлын өвийн үндэсний төв бол энэ өнөөдрийн соёлын цаг арга хэмжээнд бол ялангуяа түүх соёлын үл хөдлөлт тусгал буюу Уун дотроо чулуугаар бүтээгдсэн соёлын үеийг хамгаалагч гээд хийж байгаа үйл ажиллагааг танилцуулахар бол хүрэлцэн ирсэн байгаа. Та бүгдийн харж байгаа жишээлбэл хөшөө чулуунууд бол Монголын эзэнт гүрний үед холбогдох хүн чулуун хөшөөнүүд байж байна. Одоо Төв Азад ер нь их ховорхон байгаа. Мөн Монгол Улсын хэмжээнд маш их ховор тохиолддог. Энэ цогтын хадны бичээс гээд энэ бичээс байж байгаа. Тэгэхээр энэ чулуун соёлын үеийн хадгалт хамгаалалт ялангуяа энэ аялагч жуулчд одоо соёлын үеийг одоо хамгаалахын тулд орон нутгийн иргэд болоод энэ аялагч жуулчд аялах үедээ ямар мэдлэгтэй байх ёстой вэ гэдэг иймэрхүү одоо зөвлөмж зөвлөгөө засгийн газрын 69 дугаар дотоодоор батлагдсан чулуун соёлын үеийг хамгаалах үндэсний хөтөлбөрийг танилцуулах хүрээнд бол өнөөдрийн үйл ажиллагаанд манай холцож байна. Чингис хааны өв соёлын хүрээлэнгээс Чингис хаан музейн барилга угсралтын ажил төгсгөлийн шатанда явж буйг онцоллоо. Манайх өнөөдрийн арга хэмжээнд Чингис хаан музейн бүтээн байгуулалт барилгын бүтээн байгуулалтын үйл явц за мөн дотор интерьер дизайн мөн үзүүлэг дэлгэлийн төлөвлөлтийн талаар бол нийтэд одоо нээлттэй танилцуулж байна. Чингис хаан музейн хувьд бол нийтдээ 9 давхар байгаа. За 9 давхрын өнөөдрийн хувьд бол 8 давхрын угсралтын ажил бол дуусах шатанда явагдаж байна. За музейн хувьд бол 20500 м квадрат талбайтай байгаа. За үүний яг үзүүр тавих дэглэл тавих хэсэг нь бол 7200 м квадрат байгаа. Соёлын цаг хөтөлбөр нь шинэ коронавирусын цар тахлын нөхцөл байдалд соёлын урлагийн хүртээмжийг иргэдэд хэсэгчилсэн байдлаар ойртуулах, иргэдийн оюуны дархлааг дэмжих зорилготой юм.